Гүрдэнцоожингийн талаарх гүмэгхэн бичиглэл. Гүрдэнцоожингийн талаар өгүүлэх цаг нэгэнт болжээ хэмээн санана. Өвөг дээдэс дунд маань гүрдэн хүн байсан юм гэнэ лээ гэх тэр бүү хэл ургийн овгоон хүртэл гүрдэнтэй холбон авсан хүн олон ч гүрдэн гэж чухам ямар хүнийг хэлээд байгаа талаар тоймтой мэдлэггүй байх нь олон юм. Цоожин гэхээр мөн л ялгаагүй ламын талын догшин сахиустан гэхээс хэтрэхгүй байна. Гэтэл хэрэг дээрээ сахиустныг бус харин сахиусыг нэрлэсэн нэр байх юм. Энэ бүхнийг өгүүлэхийн өмнө толь бичиг тайлбар толь сэлт зөвхөн харвал эдгээр үг ихэнхэд нь алга байна. Харин И. Дамбажавын дэлгэрэнгүй тайлбар толино цоожин гэдэг үгийг төвд гаралтай номын сахиус гэсэн утгатай хэмээн тайлаад Гонгор, Дамдинчойж, Жамсран, Лам, Намсрай, Цамба, Шалши зэрэг бурхадыг цоожин сахиус гэж нэрлэнэ. Жилийн гай барцдыг арилгах, тэрсүүд дайсныг даруулах, элбэг хангалуун амьдрахыг хүсэж сүсэгтэн олон цоожингуудын уншлагыг хийлгэж ирсэн уламжлалтай гэж нэмж тайлбарласан байна. Мөнөөх толь бичигт гүрдэнтэй холбоотой үгсийн тайлбар хайвал гүртэн шарын шашны цоожин бурхны сүнс орших ажлыг хийдэг лам хүний цол гүртмээч гэдэг гүртэмч гүртэм буулгадаг хүн гэсэн байна. Монголчууд шашингүй үзэлд хүчээр автаад байсан 20 дугаар зуунд гүртэн цоожинг судлах бүү хэл. Тэр тухай ярих ч халгаатай байсан боловч эх эрдэмтэн З. Дамдинсүрэн Абугай хуучираа тэмдэглэх нэрийн дор олон сайхан мэдээ занги үлдээсэн байдаг. Мөн ардуудын дунд ч янз бүрийн домог яриа их байх боловч нэгэнт хэдэн үе дамжин яригдаж буй тул үнэн худлыг ялгах хэтрүүлэг даваатуулга буй эсэхийг мэдэхэд бэрхтэй байна. Харин эргээд шүтэх бишрэх эрх чөлөөтэй болсон, шашин шүтлэгийн тухай ил тод ярьдаг болсон. Хүмүүс өөрсдийн өвөг дээдсийн тухай ном дуртал ихээр хэвлүүлэх болсны ачаар бодит гэрчтэй, илүү үнэмшилтэй мэдээ занги нэлээд гарах боллоо. Жишээ болгон Гүртэн Чойндон гэдэг хүний тухай баримтыг хоёр номноос ишлэе. Г. Хандхүү гэдэг хүн зүүдэнд жороогүй тавилан номоо 2008 онд хэвлүүлжээ. Энэ нь нэмж засварласан хоёр дахь хэвлэл юм байна. Энэ номонд байгаа Гүрдэн Чойндон гэсэн гарчигтай дурсамжиндаа одоогийн Говь-Алтай аймгийн Тоньхол сумын нутагт байсан Усан зүйлийн хүрээ хэмээх алдарт хүрээнд сууж байгаад 1930-ад оны үед шар шувталсан ч ойролцоох хэдэн сумандан ид шидээр гайхагдаж байгаад баривчлагдан хэлмэгдэж байсан Луузангийн Чойндон ламын тухай өгүүлсэн байна. Чойндон лам хоёр ч удаа баривчлагдаж 1950-ад оны сүүлээр суллагдан Хүрээ хотод амьдрах болсон байна. Дараа нь Улаанбаатар хотод Зайсангийн аманд суурьшин амьдарчээ. Энэ үедээ зээ хүү болох Мажагийн Дэмчиг дэргэд нь хань бараа болдог байж олон жил хажууд нь байсан Дэмчиг мөн л олон янзын тохиолдлуудаас хуучилдагсан. Өвөөгийн нүдний хараа нэлээд муудсан үе байлаа. Нэг удаа гаднаас намайг орж иртэл танихгүй хүн өвөөгийн сууж байснаа ширээн дээрх том мөнгөн аягийг нь өвөртлөөд яаран гарсан юм. Би учрыг нь сайн олоогүй ч "Өвөө, та саяын хүнд мөнгөн аягаа өгсөн юм уу? Аягийг тань аваад явчихлаа" гэвэл өвөө "Үгүй ээ, үгүй. Хулгайч хэлэв биз? Алив би зогсоож байя. Чи араас нь гүй" гэлээ. Би араас нь гүйж гарвал. Нөгөө хүн гудамжны голд үнэхээр л хөдөлгөөнгүй зогсож байсан гэж дэмжихэн ярьсныг Говь-Алтай аймгийн 10 жилийн дунд сургуулийн захирал Осрын төвд хуучиллаа. Шог зохиолч М. Дэмчиг 1972-оос 1991 онуудад Говь-Алтай аймгийн зарим сумдаар сурвалжлах ажлаар явахдаа нэг айлд ортол айлын эхнэр танимхайраад цайлж дайлаад хөл алдаад явж гисэн гэнэ. Тэгээд мөнөөх айлын эхнэр нь ийм хуучилжээ. Би танай өвөөгийн ачаар хүн болсон хүн намайг өлгийтөөд өвчин ороогоод байдаг байж л дээ. Тэгээд үзүүлж харуулж ном айлтгуулахаар Чойндон лам ахыг авч ирсэн гэдэг. Лам ах намайг үлдээгээд бусдыг нь хөөж гаргачихаад том тогоо гал дээр нь тавьчихаад галаа өрдөнгөө намайг нүцгэлэн хэдэн хэсэг мөчлөөд тогоо руу үүж эхэлж л дээ. Ээж энэ бүгдийг дотоороо өнгийн харж байгаад ухаан алдаад очихож. Нэлээд байж байгаад ухаан уруутай гэртээ гүйж орвол хүүхэд нь зөө зүгээр орон дээрээ унтаж байж гэнэ. Лам ах одоохондоо хүүхэддээ буруу хэнгэртээ бариувч шидэж өг гэчхээд мордоод явчихсан гэдэг. Ээддээ мөн лут хүн байсан юм билээ гэж тэр эмэгтэй сүсэглэн ярьсан гэнэ. Хэмээн энэ номонд бичжээ. Афоризм зохиохдоо гаргуу нэгэн байгаад даанч эрт хорвоог орхисон манай сайн зохиолчдын нэг М. Дэмчигийн тухай энд өгүүлж байгааг эрхэм уншигч анзаарсан биз ээ. Гүртэн хүмүүс нялгасыг мөчлөх чанах зэргээр эдгээдэг байсан тухай олон ихэнх хууч ярианд байдаг бөгөөд хоорондоо нэг их зөрүүд байдаггүйгээс харахад энэ нь нэлээд түгээмэл арга засал байсан бололтой. Гүртэн хүний гол багаж нь том хутга, заримдаа сэлэм байсан ч энийг нотолдог. Олноо ташууртай эмээ гэж нэрлэгдсэн чулуу татаж мэргэлэхдээ гарамгай аргадам сайтай Цэндсүрэн хэмээх буянтай буурал гүртэн удамтайгаан хэлжээ. Гүртэн ах нь өөрийн сэлмээ тарнийн хүчээр зангидаад ууланд тавьчихсан. Нутаг явбал олчихмоор бодогдох юм хэмээн нас дээр гарсан хойноо мөхөс бичээч надад хэдэнтээ ярьж байгаад амжилгүй өөд болсон юм. Тэрээр бага залуудаа гүртэн өвөөгөө бууж байхыг олон удаа харсан. Хоёр гартаа нэг нэг сэлэм бариад буух үедээ хоёр сүйрүүгээ бүлгээд газин дотор нь сэлэм хэрхэн харшилдах нь сонсогддог байсан хэмээн хуучилдагсан. Тэрбээр Ховд нутгийн хүн байсан бөгөөд ер нь Ховд, Говь-Алтай, Баянхонгор зэрэг аймгийн нутгаар гүртэн удамтан олон байгаа нь анзаарагдаж байна. Ташууртай эмээгийн маань өгүүлдэгтэй төстэй хуучийг Говь-Алтай аймгийн уугуул Г. Хандхүү бичсэн номондоо бас оруулсан байна. Бас нэг удаа нэг айл хүүхдээ ороогоод байхаар нь аврал хүсэж Чойндон лам ахыг залжээ. Гэрийнхнийг нь хөөж гаргаад хэвтэрт байсан 3 настай хүүг нь татаж босгоод сураар ороолгоод хутгаар нэвцэсэлвж эхэлснээ цогшсон харганаар төөнөж гарсан гэнэ. Лам ахыг дагаж очсон дүү бэгз нь энийг хараад ихэд айж "Хүүе болиоч ээ" хэмээн хашхирч орхижээ. Энэ дунаар хүүгийн эцэг эх хоёр гэртээ харайж орвол хүүхэд нь орон дээрээ Чойндон лам ах галтай цуцлан зуух руу шургуулж байсан гэдэг. Итгэмээргүй ийм сонин явдлаар дүүрэн энэ Чойндон лам ах гурван үеийн гүртэн байсан аж гэж энд бичсэн бөгөөд энд нэр дурдагдаж буй бэгз нь хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн яав ч худал хэлэхээргүй тухтай сайхан хүн байсныг би мэдэх юм. Эдийн засгийн ухааны доктор Д. Шумбадан миний ээж удвал гурав дахь төрөлтөн дээрээ их удаан өвдөж сандрахад аав маань Чойндон лам ах дээрээ очиж л дээ. Чойндон лам ах байдлыг сонсоод тарин уншиж сэрчин мөргөөд санаа битгий зов. Чамайг харахад эхнэр чинь төрчихсөн байна. Баруун нүдэндээ улаан гэрэлтэй эрэгтэй хүүхэд байна. Их эрдэм номтой хүн болно. Харин жаахан бөхөлгөө хэрэгтэй юм байна даа хөө. Гээд жижигхэн чөдөр төө хэрийн улаан сухай ташуур хоёр ширхэг сахиус өгчээ. Аавыг гэртээ ирэхэд ээж нь түрж өгсөн шөл уугаад сууж байхыг хараад нүдэндээ итгээгүй итгэсэн. Аав маань Чондин лам ахыг ээдтэй мөн ховор хүн шүү гэж байнга дурсан ярьдаг байсан юм. Би 8 нас хүртлээ хоёр сахиус зүүж чөдөр ташуур хоёр маань орны толгой дээр байдаг байсан гэж ярьсныг зохиогч Мөнөөх дурсамжиндаа бас оруулсан байна. Эл Чондиногийн төрсөн дүү Эл Шаравын хүү сэтгүүлч Эш Содомжамц Далд түүхийн эл хуудас номондоо Авга ламын тухай миний аав, авга нар болон нутгийн хөгшчүүд манай сумтай залгаа оршдог Бугат Төгрөг шарга Дарви сумтын ахмадууд үлгэр домог мэтийн түүх ярьдаг байлаа. Энэ тухай мэдэх ийм түүх хуушлах ахмадууд манай нутагт одоо ч мэрсэр байгаа гэж баталж байна. 1973 оны 100 миний бие авга ах Дорж болон Гиндэнгийн Балхүү нарыг дагаж Чондин гавжинд очих завшаан тохиолдсон юм. Тэгэхэд Гадангийн Цойжил ажаад тэр хоёр хөгшин буяны ном хуруулахаар бас өөрсдөө ч уншихаар явахад нь би тэдний ном судрыг хүмүүсээс нууж 70 килограммын шуудад хийж үүрч явсан билээ. Чондин гавжийнх тэр үед зайсан толгойн урд өөрт цас бороо салхи шуурганаас хамгаалсан төмөр дээвэртэй гэрт байсан бөгөөд тохойн өндөр алтан шармал гуйлан гурван бурхантай олон судар номтой цай эдээний 9 зөгстэй айл байлаа. Тэр үеийн төр засгийн тэргүүн Юмжаагийн Цэдэнбал, улс төрийн товчооны нэг гишүүн Т. Арагчаа нар Чондин гавжид үзүүлж зам мөрөөр засуулдаг мөртлөө энгийн иргэд хөдөлмөрчид биднийг хориглоод байх юм гэж Дорж Г. Балхүү нар харилцан ярилцаж байлаа гэж О. Дүгэрсүрэн бичсэн нь ч энийг давхар нотолж байгаа юм. Энд өгүүлж буй гүртэн Чондинтой нутаг залгаа одоогийн Говь-Алтай аймгийн Бугат суманд ойролцоогоор 200-аад жилийн тэртээ амьдарч байсан гүртэн Даажаа хэмээх Доржийн дахиж байсан уул хайрхан нь өнөө ч гүртэнгийн хар нэрээр оршиж тэрний үр хүүхүүд үнэр олуулаа болжээ. Энэхүү гүртэн болоод хүү Чондин нарын нь үзүүлж асан эд чадын талаар нутгийн олон дунд домог яриа нэлээд бий. Гүртэн Чойдонгийн талаар мэдээ сэлдээ цуглуулж харьцуулж үзэхэд энэ нь олон талаараа Бөө мөргөлийн онгод дуудахтай адил төстэй нь анзаарагдаж байна. Энэ талаар илүү тодорхой өгүүлсэн хүн бол 14-р Далай лам юм. 14-р Далай лам Данзанжамц өөрийн намтар сэлтээн англиар өгүүлсэнийг Абукес хэвлэлийн газар хэвлэн гаргасан. Тэрнийг нь орос хэлний орчуулсан хоёр эхээс эд шидийн тухай өгүүлсэн нэгэн бүлгийг нь бидний хүндэтгэл хүлээсэн номд хүмүүн Д. Төмөртогоо Абугаа харьцуулан байж монгол хэлээр буулгасан нь энэхүү Гүртэн Чойдонгийн тухай мэдээ сурвалж юм. Хүний сэтгэлийн ертөнц, байгаль ертөнц хоёрын хоорондын зууч болж үйлчилдэг ийрэм хэн нэгэн хүн байдаг бөгөөд тэднийг гүртэн буюу шүтээн орших бие гэсэн утгаар ойлгогдохоор нэрлэдэг юм. Тэрчлэн зөнчдийн тухай ярихдаа тэднийг хүн мэтээр хэлэх нь зүгээр л төхөмжилсөн хэрэг болохоос нарийвчлан үзвэл угтаан тэр нь айл нэгэн тодорхой эд юмс, бурхны дүр мэт эсвэл газар орон, уул ус, хүн зон лугаа холбогдон шүглэсэн сүнс байдалтай гэж тодорхойлбоос зохих зүйл. Харин энийг хүн төрөлхтнөөс ангид өөр биетэй байдгийг шүтдэг мэтээр ухаарвал буруудна гээд Нээчүн цойчин нь анх Энэтхэгийн мэргэн гэгээн Дармабалын хувилгааны залгамжлагчийг Төв Азийн Бата хор хэмээх нутагт залрахад бараа болж Төвдөд хамт ирсэн байна. Улмаар манай эриний 8 дугаар зуунд Төвдийн Тесрон Дэвцэн хааны үед тэрнийг Энэтхэг Тантарайёг. Төвдийн шашны дээд авралт дээд багш Ловон Бадамчунаа Төвдийн Самья хийдийн сахиусаар залжээ. Хожим тухайн үед Бэрвэн хийдэд шадарлах болсон үед нь хоёрдугаар Далай лам тэрэнтэй тун нягт харилцах бөгөөд сүүлдээ Далай ламын бүх дүрийн сойжин сахиусан нь дорж дагдан болжээ гэж Далай лам өгүүлсэн нь өө нар өвөг дээдсийн сүнс лугаа харьцахад тэдгээр онгын аль нэг нь толгой онго буюу голлох сахиус болдогтой адил байна.